нилээд зузаан том хууль байгаа. Тэгээд нилээд хоошлж байгаа хилцэгдэж байна. Тэгээд хилцэх явцад бас ажлын хэсгийн ахлагч мөн хөргөл гишүүнд бичгээр бүх саналуудаа өгсөн байгаа. За нилээдгүй саналууд бол тусгагдсан байна. За тэгээд энд асуулт биш нэг санал хэлэх гэсэн. Юу вэ гэхээр сүүлийн үед бас нийгэмд нилээ яригдчихж байгаа ажлын байрны бэлгийн дарамтын асуудал бол судалгаагаар нилээд өндөр гарсан. Ажлын байранд одоо баг 3 хүн тутмын нэг нь ажлын байрны бэлгийн дарамтад өртөдгөө гэсэн ийм одоо судалгаа гарсан байгаа. Энэ бол маш өндөр тоо. За энэ чиглэлээр манай эмэгтэй гишүүдийн бүлэг бол нилээд анхааралтай ажилласан. Ажлын хэсгийн ахлагч гэсэн бас энэ асуудлыг хүлээж аваад холбогдох заалтуудыг оруулсан байгаа. Тэгэхээр энд бид бол ард түмний бас гүр болдог. Тэгээд энд маш олон байгууллагуудаас, төрийн бас байгууллагуудаас ирсэн саналууд байгаа. Жишээлхэд МИТУ хөдөлгөөний тэргүүн Наран Туяа болон Цэцэг Сайхан одоо хэд хэдэн эмэгтэйчүүд энд нилээд чухал саналууд өгсөн. За мөн ажлын байрны бэлгийн дарамтын эсрэг тэмцэх төрийн бас байгууллага гээд нийт 24 гишүүнтэй ийм эвсэл байгаа. 19 жил энэ аж чиглэлээр одоо туршлага хуримтлуулсан ийм байгууллагуудтай маш олон удаагийн хилцүүлгүүд хийсэн байгаа. Тийм учраас эдгээр байгууллагатай өнөөдөр бас холбогдоод энэ та бүгдийн одоо дэвшүүлсэн саналууд орсон уу? Та нар одоо энэ дээр сэтгэл ханамжтай байна уу гэхэд ажлын хэсэг бидний энэ тавьсан саналуудыг одоо дийлэнхийн нь бол боддоор тусгасан байгаа гэдэг ийм хариулт өгсөн. Тийм учраас бас улсын их хурлын энэ ажлын хэсэг эмгтээгшүүдийн бүлэг энэ Таныг минут олон төгшөний минут. Тэгэхээр энд ажлын хэсгийн ахлагч мөн хөргөл гишүүн болон ажлын хэсгийн гишүүд эмгтээг гишүүдийн бүлгийг бол бас бүлэгт талархснаа илэрхийлье. Бид бол хамтраад ажиллавал бас аливаа олон асуудлын бас ард гарч болдгийн жишээ бол энэ хамтын ажиллагаа байгаа. Иргэд маань маш санаачлагтай ажиллалаа. Ингээд мэдээж энэ хууль бол 100% бүх хүмүүс бол одоо тусгаж амжаагүй байж болно. Энд бол бид явцын хүрээнд журам босруулах дээр ч гэсэн за бусад зөрчлийн хуулийн асуудлаар бид хэд бас нэмэлт өөрчлөлтүүдийг оруулад явах боломжтой гэж үзэж байна. Тэгээ ажлын хэсгийн ахлагчд баярлалаа. Хамтарч ажилласан төрийн бас байгууллагуудад бас баярлалаа. Захмаар бодлогын хувьд исламын бодлогын гишүүн. За баярлалаа.